Уу энийг одоо бас давж өгөхгүй болоо гэдэг одоо уурлаад уцаар нэлээд тэнэг юм байна. Би яагаад юм чи эхлээд ганцаараа за дараа нь эмэгтэйчүүд нь гөөлөө. Айч чи. Энэ үнийг чи авчирсан юм уу, би авчирсан юм уу чи? За юу? Би чи чи. Нөхдөд ингэж байж. За ингэж л ингэж л. Ердөөсөө та нар ердөөсөө эхлээд нэг нэгээрээ даруулах юу. Дараа нь би хамгийн сүүлд нь үзэж байгаад янз янзаар. Айч. Надаа өөрийгөө бодсон. Айч миний дүү ах нь мэдчих миний дүү. Ингэн энэ бол нөгөө ерөөсөө байхгүй. Эхлээд ээж ганцаараа. Илүү дараа нь эмэгтэйчүүд нь. Илүү тэгээ дараа нь бөөнөөрөө. Юу яриад ганцхан хүнтэй гэж тохироо хэрэгтэй юм чи. Эдээ худлаа яриад чи. Ганцхан хүнтэй гэж хэлээд тохирооч. Ганц ганц удаа гэж тохирсон байна. Энэ энэ ерөөс ээж чамайг гундлахны өрөөнд ор тэгээд араас нэг нэгээр яа. Чи хунтлагын өрөө зай муутай. Зүгээр таван гурван зүгээр бөөнөрөө байж бол бас нийгмийнхаа байр байдлыг зааж бол аа тэгвэл зүгээр байх юм аа. Тэгвэл зүгээр байх юм аа. Яа тэр байр чинь миний ажил. Аа би өөрөө байрлалаа мэдэж байгаа чи. Ээ чиний ээж ядаж байрлалаа мэдэхгүй чи чиний өмнөд орохчгүй. Ээжийг яхаа босоогоор байх юм уу сүм байх юм аа. Ээ наа чи миний ажил өөрөө мэдэж байгаа. Нэг яах юм худалданы өрөө яг таарна орчин бүдэг гэрэлтгээ сайхан аа ямар сонин юм бэ? Миний хөө. Үгүй тэгэхээр наад хүүхдийн чинь одоо багаж хэрэгсэл нь хаана байгаа юм бэ? Эгч минь ээ байгаа байлгаа гарч байгаа гэсэн. Ичээ. Энэ чи юм хөгжөөд байна чинь аа. Чи нөө хуучных шиг том юм байна. Аа явж явахгүй чи. Жижигхэн юм байж болж шээ. Юу яриад байгаа юм бэ? Ах минь энэ бол хэмжээндээ байгаа, хэмжээндээ байгаа. Хэмжээндээ байгаа гэж юу чи. Ээж чи бол ерөөсөө унтлагынхаа өрөөнд орё яах вэ? За одоо тэгэхээр одоо яа их унтлагын өрөөр ээжээ орон мэдүү. Аа тэгвэл би илүү орж ирэх. Би чи бол ямар дуртай байж байгаа юм бэ чи? Аа чи ерөөсөө дурны хөнгөө байгаа юм. Байж чи. Дур дараад чи. Хооч хоочроо байж чи. Стээж. Миний доо хаад. Тэгээд араас зүграа орно мэдүү. Аа би хамгийн сүүлд нь янз янзаар шүү заа. Аа тийм ээ тийм билчээ. Та одоо хайш юм орсон юм. Яа чи? Энэ нотон биш. Ээ чи мэргэжлийн зурагч чи хаа яаж орчин хүчний зохиож үүдэг гэрэл дээр их гоё уран сайхны зураг авна гэж мэдүү. Таны авчирсан юм ийм л Яа, та нар сайхан. Би айлаа дурсан байна. Чи муу агуулаад ирсэн хүүхэд байна чи. Яа чи? Би ямар сонин хүүхэд яасан бэ чи? Унтлагын өрөөнд ороод. За. Тэгэхээр толон дараад цаадаа гэж секс маа гэж дуулаад. Үгүй тэгээд тэгчээ та бэлэн үү гэ. Бэлэн бэлэн гэ. Над руу нэг муухай харснаа. Наад хувцас унараа тайлаж. За. Өөр миний бодлоо чи патяраа даруулаад эгчийг нь одоо цайны ганц дээр яаж чадаа тийм муухай байна гэсэн чи. Юу патяа гэж. Ямар сонин? Чи Ямар бомб гэсэн гинэ? Секс бомб юм уу? Үгүй дээ. Бомб гэдэг чинь бөмбөг гэсэн үг мэдүү? Энэ чинь хүн бөмбөг чинь хүн андуураад ороод ирсэн байж тийм чи. Чи наа тэгж ээжигээ баярлалаа. За ээж за би чи хөл мэдүү. За бүгд ингэ манайхан ээжтэй цуг бүгд скватын талбай оръё. Тэр чинь нэг сайхан зураг даруул чи. За ингэ бөөнөрөө явцгаа. Хэн ч үлдэж болохгүй шүү. Бөөнөрөө явна шүү мэдүү. Чи яваарай. За хоёулаа одоо ингэж ажилдаа орондоо хүү. Наашаага ой хамгийн гол нь чи битгий бие биенийг мэдэх ёстой шүү дээ. Яана чи цаашаа ялаа. Яагаад байгаа юм чи? Ямар яав юм бэ та? Чи яаж байхгүй яхаа би ардаа өчнөө захиалгатай. Би ойлгож байна би. За нааш ой ой ой. Чи яагаад байгаа юм бэ? Частуу ардаа нэг тийш гүйгээд юм. Чи бид хамгийн гол нь тийм ээ хамтын бүтээл бий болгох гэж байна. Ойлгож байна Би уу? ойлгож байна. Наашаа ой. Яа яаж яа. Хөгшин настай хүн ирсэн тэгэл ингээл явах юм. Хөгшин хүн гэхээр энэ ажлыг хийж болохоор байсан байх юм. Харин чи надаас гарсан бүтээлүүд хичнээн сайн сайхан одоо бүтээл гардаг гэж бодож чинь чи. Та ядаж усанд орохгүй юу? Усанд орох. Би хэзээ ч ажлаа хийж явахдаа танихгүй аль усанд орж байгаа. Танихгүй аль усанд орсоо зогсож байна. Та наашаа Хэзээ ч усанд орж байгаагүй юу? хэзээ ч орж байгаагүй. Аа тэр чинь би нэг сайлын нэг фермерийн хүүхнүүдээр нэг очиж бас нэг бүтээл хийх гэж явахдаа нэг усанд болсон юм байна. Тэрнээс усанд оргүй.